Чинь хардарч зүүдлээ, уртгаар намайг зовоон. Хэлэх үгийг минь богдуулж, харах нүдийг халхална. 25 жил гэдэг бол идэр залуу нас. Хүн энэ насандаа аливаа асуудлын учрыг олохыг хичээж цаашдаа хөгжиж дэвших эхлэлийнх нь суурийг тавьж байдаг. Ардчилал бол яг л ийм үе дээр явж байна. Товчхондоо төлөвшлийн үндсэн тавигдчихсан, цаашаа хэрхэн хөлөө олж бэхжих асуудал яригдана. Хэдийгээр ах нарынхаа хажууд дүү гэгдэх ардчилал цаашдаа идэр насандаа ихийг хичээх үе нь гэсэн үг юм. Өнөөдөр цэл залуу насныхаа төрсөн өдрийг тэмдэглэж байгаа Ардчилал намын баяр уриа лоозонтой эсэргүүцлийн үхтэй гэх мэт хосолсон үзүүлбэрээ ардчилал гэж нэрийдээд байгаа. Ардчилал намд өнөөдөр олон фракц бүлэг бий. Бараг жилдээ нэг шинэ фракц төрдөг энэ үйл явдлыг намын гишүүд нь ардчилал хэмээн тайлбарладаг. Гэвч эцэстээ олон толгойтой фракц намын эв нэгдлийг бус задрал бутрал руу явуулах магадлалтай гэсэн айдас байгаа. Намын дарга Энхболд нь энэ тал дээрээс хэлэхдээ өнөөдрөөс эхлэн ардчилал нам фракцгүй боллоо. Зөвхөн ардчилал нам гэсэн ганцхан том фракцтай гэж зарласан нь магадгүй энэ тийшээ явахыг хүсэж байгаагаа илэрхийллээ гэж ойлгогдож байна. Харин Луу Болд тэргүүтээ ардчлалын анхдагчид үнэт зүйлээ хамгаалж авч үлдэх хэрэгтэй гэдгийг хүчтэй сануулж байна. Үг хэлэх эрх чөлөө, хэвлэн нийтлэх эрх чөлөө, чөлөөтэй зорчих эрх чөлөө, хувийн өмчтэй байх эрх чөлөө гэх мэт ардчилсан орнуудын эдэлдэг бүхэл л эрх чөлөөг бид эдэлж байгаа ч үнэт зүйлийнхээ эсрэг зогсож байгаа үйлдэл нь ардчлалын үнэ цэнийг бүдгэрүүлж байна гэж тодорхойллоо. Бид эргээд энэ үнэт зүйл дээр очъё, тийм ээ. Эргээд энэ одоо нийгмийн өнөөгийн хөгжлөөд байгаад ардчилсан нам фракцлагдаад, тийм ээ. Нийт ард түмнийхээсээ илүү тодорхой хэсэг бүлэг хүний тодорхой цаад зорилготой, тийм ээ, албан тушаал эд хөрөнгөхөөсөн иймэрхүү одоо буруу хөгжлийн замыг сонгосон ийм тохиолдлууд бол нэлээд гарсан. Энийг бол үнэхээр нийт гишүүд, нийт ард түмэн бол үнэхээр хүлээж авахгүй байгаа. Тэгэхээр өнөөдөр бол бид одоо жинхэнэ одоо ардчлалынхаа тэр үнэт зүйл дээр тулгуурсан тэр намаа дахин сэргээн хөгжүүлэх ийм чухал цаг үе ирсэн. Ардчилсан нам өнөөдөр өөрийнхөө бодлогыг сайжруулж, хурдтай, шийдвэртэй том том алхмуудыг зөв хийх зайлшгүй шаардлага байна гэдэг бол нийгмийн шаардлага байна гэж ойлгож 20 25 жилийн хугацаанд хийсэн ажлуудаа бид нар эргэж харах хэрэгтэй, алдсан онсон зүйлээ бас олж харах хэрэгтэй. Хувийн өмчит халдах, бизнес эрхлэгчдийг дарамтлах, хөдөлмөрөөрөө хөрөнгөжсөн хэсгээ хавчин гадуурхах, энэ мэт ажиллагаанд төрийн зүгээс тодорхой хэмжээнд нөлөөлөх байдал бий болж байгаа нь нийгмийг хойш нь татан чангаагч мөн хүмүүсийг атаа жөтөөгөөр дүүрнэ гэж үздэг. Тиймээс эсэг нөхөд ардчлалын үнэт зүйлээ хамгаалах санаачлаг гаргасан байгаа юм. Албан тушаал эрх мэдэл хөрөнгө мөнгөний тулааныг хэн чаддаг нь хийх ёстойг ардчилал гэж ойлгосон ч нийгмийн хөгжлийг суйлдах аюултай. Уг нь Монголтой хамт болон дараахан нь ардчилсан нийгмийн замыг сонгосон орнуудтай харьцуулахад ардчлалыг бүх нийтээрээ дэмжсэн дэмжлэгийн хэмжээгээр Монгол ямагт тэргүй эгнээнд байж ирснийг энэ өдөр иргэн дурслаа. 1990 оны өөрчлөлтийг зөв гэж үздэг үү гэсэн асуултанд судалгаанд оролцсон монголчуудын 90% нь зөв гэж хариулсан нь хамгийн өндөр үзүүлэлт гэж тайлбарлагдаж байгаа. Олон улс ч мөн ингэж үнэлснийг намын дарга нь дурсаж байна. Бид бусдад адил цус урсгаж, нийгэмд эмх замраагүй байдал дэгдэн, иргэнэлт үр дагаварт хүрлгүүгээр зөвхөн зөвшилцөл, харилцан хэлтэлцэл, яриа хэлэлцээрийн замаар хувьсгал хийж чадсан. Үүнийг дэлхийн нийт ганц цонх хагалаагүй, дусал цус урсгаагүй хэмээн ярьдаг. Ардчлалыг ганц нэг нам өмчлөх бус нийтээрээ өмчлөх хэрэгтэй. Гэхдээ ардчлалыг хэтрүүлсэн эрх чөлөөгөөр хэмжих үзэгдэл нь бас нэгэн сул тал болж байна. Ардчлалын шударга ёс оршихуй тусгаар тогтнолын баталгаа мөн чиглэлээ байнгын ардчилгаа өмгөөлөл ухаалал шаарддаг зүйл болохыг өнгөрсөн 25 жилийн туршид хангалттай мэдэрснийг анхны ардчилагчид ярьцгаалаа. Ийнхүү ардчлалын алдаа оноог дүгнэсний эцэст үнэт зүйлээ сахин хамгаалъя гэсэн уриа энэ өдрийн гол тамга болон үлдэж байна. НБС Оюумаа.